Эрхэм хүндэт үзэгчдээ, Хөвсгөл аймгийн Тариалан сумын ардын хувьсгалын 96 жил аймаг сум байгуулагдсны 86 жилийн ам баяр наадмын хурдан саялангийн уралдаан ийнхүү гарааныхаа зургаараа эргэлээ. За, өнөөдрийн энэ баяр наадмын хурдан саялангийн уралдаан 50 гаруй хурдан саялан ийнхүү гарааныхаа зурхаа дээрээс нэгэн зэрэг гарсан. За, хурдан саялангийн уралдааны хөтлөөд гарч ирж байгаа ногоон өмдтэй хөрөн мөрөө танигдж байна. Хөвсгөл аймгийн Тариалан сумын 5 толгоогийн ууяч Батүлзийн отхон эрдний хөрөө алз зүрээ хөтлөөд гараад ирсэн. Амг үзэндээр Хөвсгөл аймгийн Тариалан сумын Дарам зингийн хөрөө үрээ гараад ирлээ. За, Хөвсгөл аймгийн Тариалан сумын Бямдуржийн алгүрэ мөн эхний 10 адаар ороод ирсэн байна. За, энэ Хөвсгөл аймгийн Тосон Цэнгэл сумын ууяч шар томцтой хүүхдтэй хонгор үрэ бол Хөвсгөл аймгийн Эрдэнэулган сумын Анхбаарын хонгор үрэ байна. За, ард дээр нь Хөвсгөл аймгийн Тариалан сумын Ванчингийн Амбаатарын тухайн хөрөө үрэ гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай чогтны хөрөө үрэ за мөн 10 градын бүрээр гараад ирсэн байна. Ванчин Амбаатарын хөрөө үрэ, Эрдэнэулганы Анхбаарын хонгор үрэ. За, энэ мөрөнгийн уян дээрээс морджосоо сайхан халуун бугын халуун үрэ мөн 10 удаа гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн Эрдэнэулган сумын уяа Цаанбатын бор үрэ гараад ирсэн байна. За, эхний нэг гурван үрэ ингээд толдлоо. За, гурван үрэний өнгөн дээр Хөвсгөл аймгийн Баян зүрх сумын яриад Баатарын үр алц үрээ гараад иржээ.
амгийн баян Баянзүрх сумын уяач Баатрийн хөрөө өрөө Хөсгөл амгийн Тосонцэнгэл сумын уяан дээр мордож байсан хээр өрөө хоёр гараад ирсэн байна. Дарансэнгийн хөрөө өрөө энэ Ангаатар наа татаал аваад үлдэж явах юм да. Хөсгөл амгийн тариалан сумын баян өшөөгийн уяач Дашцүгийн Дарамсэнгийн хөрөв үрэ 3 дээр за хурдан Саяалангийн уралдааны Хөвсгөл амгийн тариалан сумын Манчингийн Баатрийн хонгор үрэ амгийн алдарт байж Чогдгийн хөрөв үрэ гээд ширүүхэн үлтэй үрэнүү 5 6-гийн бүрээр уршиллаа. За энэ Хөвсгөл амгийн тариалан сумын утхан эрдний хөрөө алзуу үрэ мөн гараад ирсэн байна. За энэ Хөвсгөл амгийн тариалан сумын гангуудаа захирал Санцрынгийн Батмагнагийн хол үрэ мөн 10-атын бүрээр үнцгийн толгойд авлаа. За энэ ногоон замцтай хэр бүрэ Хөвсгөл амгийн тариалан сумын Итүүхцэд компани ерөнхий захирал Жаргалын Илвэг сайхны бор хэр бүрэ өнгөрсөн жил хязаалнда тариалан сумынхаа баяр наадамд өрүүлж байсан Эрдэнтийн Ангаан мөсний даншиг наадамда 30 градусаар орж исэн энэ урд хэр бүрэ мөн ороод ирсэн байна. Хөвсгөл амгийн Баянзүрх сумын аряад Савгсрангийн Амболдын хөрөө алзуу үрэ гараад ирсэн байна. За энэ бол 10 хэдийн бүрээр явж байгаа үрээнүүд. За энэ Бат Санцрынгийн Бат Магна хул үрээ. За энэ анх хоёрын хонгор үрээ байна. Эрдэнэ улганы анх хоёрын хонгор үрээ байна. Хөвсгөл амгийн тариалан сумын Батөлцийн отхон эрдний хүрээ алзуу үрээ байна. Дашцүгийн Дарамсэнгийн хүрээ үрээ өнгөнд явж ирсэн хойшлсан байна. Эхний нэг 4 5 үрээ ингээд холдлоо. За Хөвсгөл амгийн тариалан сумын Ванчингийн Амбаатрийн хөрөө Хухаа хонгор үрээ 89 дугаартаа мордсон айргийн тав дээр гараад иржээ. За Ванчингийн Амбаатрийн Хухаа хонгор үрээ ингээ айргийн тав дээр за ихний 4 үрээ бол жижигэн хол тасарсан. За энэ дотор бол Хөвсгөл амгийн Тосон Сэнгэл сумын үеч Гиндин сүрэнгийн хээр үрээ 51 дугаартаа шар замцтай энэ хээр үрээ бол Гиндин сүрэнгийн хээр үрээ. За ногоон хөвцтэй хөрөө үрээ бол энэ баян Хөвсгөл амгийн Баянзүрх сумын үеч Баатрийн хөрөө алзуу үрээ 42 дугаартаа шар замцтай үгтэй халуун үрээ ороод ирсэн. Йоо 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 хажууд нь зэрэгтэй нь дуусай. За энэ 8-гийн алдарт байгаа Цэрэн Батагийн хавууяны халуун үрээ баг шиг байна. За өнгөн дээрээ Хөвсгөл амгийн тариалан сумын амгийн алдарт үяч Цэрэн Хүүгийн Чогдвийн хөрөө үрээ гарч иржээ. За ингээд энэ ур Хөвсгөл амгийн тариалан сумын Ардын Хувьсгалын 96 жил аймаг сум байгуулагдсны 86 жилийн хойм баяр Төмөн Адууны баярын хурдан саяалангийн уралдааны Хөвсгөл амгийн тариалан сумын аймгийн алдарт үеч Цэрэн Хүүгийн Чогдвийн хөрөө үрээ гарч ирээ төдөллөө. Сая Цолмон алтраа зарга холхон шиг төрүүлэгсэн Чогдоо яаж өнөөдөр хөрөө үрээ ахаа төрүүлэгхийг байг гэхийн газар гоо өнгөнд гараад ирсэн байна. За амын хөдөн дээр бол Цэрэн Батаа алдартын уяаны халуун үрэ 3 дор Хөвсгөл амгийн Баянзүрх сумын ирээд Баатрийн
бүр алд зуурэ. Дөрөв дээр Өвсгөл аймгийн тосон цэнгэл сумын уяач Гиндин сүрэнгийн хайр үрэ гэсэн дөрөв үрэ. Өсөд үрэнээс хол тасарлаа. За таргийн тав дээр бол Өвсгөл аймгийн тарайлан сумын уяач Ванчингийн Улаанбаатарын хонгор үрэ яваа. Хөдлөн насандаа Хөвсгөлийн шигшмэл хурдад дүрүүлж байсан энэ хонгор үрэ айргийн тав руу орж ирсэн байна. За Хөвсгөл аймгийн тарайлан сумын ариад аймгийн алдарт бай цэрэн хүүгийн чагдгийн хүрм цартаа хүр үрэ хурдан саялдынгийн уралдааны хөдөлсөөр хоргийн үзүүр рүү орж ирлээ. За өнөөдрийн уралдаанд бас тойргийн 4-5 аймгийн 17 8 сумын хурдан морь дурлдаж байгаа энэ хурдан саялдынгийн уралдааныг айргийн дөрвдөр Хөвсгөл аймгийн тосон цэнгэл сумын ариад аймгийн Гиндин сүрэнгийн алтар гэдэг үрэ айргийн дөрвдөр. За 3 дээр Цэрэнбатан алдартын алын үрэ болов. Амын үзүүн дээр Баянзүрх сумын уяаш Баатрийн хүр үрэ. Чогдвын хүр үрэ хөтлчжээ. Хурдан саялдынгийн уралдааныг оргийн үзүүр лөө орж ирэхэд энэ дөрвөн үрэ тасарсан яг ард дээр нь бол Өсгөл аймгийн тарайлан сумын уяаш Ванчингийн Амбаатрийн ухаан хонгор үрэ. Айргийн тав дээр Цэнхэр хувцастай жижигхэн хөвгтэй хонгор үрэ бол Ванчингийн Амбаатрийн хонгор үрэ. За хурдан соёолынгийн уралдааны өнгөн дээр Өвсгөл аймгийн тарайлан сумын аймгийн алдарт цэрэн хүүгийн чогдрын сартаа хүрэн үрэ гарч ирээд хөтөлсөн бол хамгийн үзүүн дээр Өвсгөл аймгийн Баянзүрх сумын уяач Баатрийн үрэ алд зуурэ. Хамгийн үзүүн дээр Цэрэнбатан алдартын уяан дээрээс бордож байсан халин үрэ айргийн 3 дээр бол Өвсгөл аймгийн тосон цэнгэл сумын уяач Гиндин сүрэнгийн хайр үрэ 4 дээр Омбен за айргийн тав дээр бол Өвсгөл аймгийн тарайлан сумын уяаж Ванчингийн Улаанбаатарын хонгор үрэ яваа. За энэ таван үрэ ингээд толгой шиг салсан. За энэ таван үрэн дээр чойноос мал ирэхэд бас хэцүүхэн уралдаан болох нь дээ. За Гиндин сүрэнгийн алтар үрэ, Цэрэнбатан алтартын халин үрэ, Баатрийн хүр үрэ гэсэн 3 үрэ. 2 3 4-ийн үрэнүүд. За Өвсгөл аймгийн тарайлан сумын ариад аймгийн алтарт яач. Цэрэг хүүгийн чогдвын хэр хүр үрэ хөдөлсөөр хурдан саялангийн уралдаан дөмбөгрийн үзүүр рүү орж ирлээ. За одоо эндээс бол нэг 6 км яваад барианд орох ёстой. За хоошоо нэг сууж хойтлын үрэнүүдийг харуулъя. За энэ 4 үрэ бол ингээд хол салсан. За 5 дээр бол Амбаатарын хонгор үрэ. За араас 6 дээр Арханга аймгийн цэцэрлэг сумын уяач Мөнхөөгийн хүр үрэ гэдэг үрэ 6 руу орж ирсэн бол Зя 109 дугаартаа сайхан бар үрэ 7 Отхон эрдийн хүрээ алд зуурэ 8 Анх хоёрын хүрээ 9 Тавг сүрэнгийн амболдын хүрээ 10 За ийм 10 хүрээ уршаа өнгөрлөө. За 10 гараадын хүрээнд дотор Өвсгөл аймгийн тарайлан сумын Ангуудаа компани захирал Санд сүрэнгийн Баттулгын хул хүрээ Итүүгийн Илмиг сайхны бор хэр хүрээ За энэ Өвсгөл аймгийн их сумын Цэрэн тогтгийн хүрээ алдсан гэсэн хүрээнүүд
уршилсан бол за хаанаас чөөж нэмнэтэй хүрээ хаал зүүр орж ирсэн Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдарт бай Дондын Бадрахын унган адуу Хөвсгөл аймгийн Тариалан сумын Шин Идэр сумын харьяад аймгийн алдарт байж Цэрэндэржин бат хотын Хурдан хүрээ хаал зүүрэ 10 гараадаар орж ирлээ. За энэ Дарамсангийн хүрээ үрээ энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын байж Шижир Баатрийн алдар руу орж ирсэн байна. Хөвсгөл аймгийн Тариалан сумын Хуйгагийн Тэмээтэй Хуйгагийн алтар ураа гэдэг үрээч 10 гараадаар ширгүүх юм байна. Тотхийн хүрээ бол зүгээр итүүгийн илмэг цаахны бор хэр бүр хоёр өнгөрлөө. Хөвсгөл аймгийн Тариалан сумын уяач отхын эрдний хүрээ хаал зүүрээ. Тариалан сумын отхын эрдний хүрээ хаал зүүрээ байна. За цаа атлын хүрээ үрээ бол танигдахгүй байна. Эхний таван үрээ ингээд энэ чигээрээ Хасасын байна. 37 дугаартай хүрэн үрээ. Хөвсгөл Архангай аймгийн Цэцэрлэг сумын Мөнхөөгийн хүрэн үрээ. Шар цамцтай үхтээ 18 дугаартай хүрүүрээ Хөвсгөл аймгийн Тариалан сумын Лувсан Цэрэнгийн Мөнх хатын хүрүүрээ 10 гараадаар орж ирлээ. За ихний 4 5 үрээ бол олдсаалсан. За энэ 4 5 үрээн дээр мал очиж уралдахад хэцүү болжээ. За ингээд Хөвсгөлгийн хүрүүрээ 5 дээр 4 дээр Хөвсгөл аймгийн Баян Зүрх сумын уяач Баатрийн хүрээ хаал зүүрээ 3 дахь Хөвсгөл аймгийн Тариалан сумын Ванчингийн Амбаатрийн ухаан хонгор үрээ Амун хүзүүн дээр Хөвсгөл аймгийн Тосон Цэнгэл сумын уяач Гиндин Сүрэнгийн хээр үрээ. За Ардын Хувьсгалын 96 жил аймаг сум байгуулагдсны 86 жил Төмөн Адууны Баяр Зориулсан Урдан Саялангийн уралдааны Айргийн 4 дахь Хөвсгөл аймгийн Баян Зүрх сумын уяач Баатрийн хүрээ хаал зүүрээ. За энэ Ванчингийн Амбаатрийн хонгор үрээ Хөвсгөл аймгийн Тариалан Тосон Цэнгэл сумын уяач Гиндин Сүрэнгийн алтар үрээ 2-3 дээр юм байна шүү. За Ванчингийн Амбаатрийн хонгор үрээг шахуулж аваачаал тахуулж яана. За Хурдан Саялангийн уралдааны хөтөлсөөр Хөвсгөл аймгийн Тариалан сумын уяач аймгийн алдарт уяач Цэрэнхүүгийн чогд би хүрээ хаал зүүрээ гарч ирээд хөтөлчихжээ. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын гараад аймгийн алдарт уяа чин болцлыг өнөө жил хангасан Цэрэнхүүгийн чогдны хүрүүрээ холхон шиг гараад хөтөллөө. За саяхан цолмон алтар адрага холхон шиг төрүүлсэн бол ахаад холхон шиг хүрээ төрүүлүүлэхэд аар бэлэн болсон байна. За амуу хүзүүр рүү ороод ирсэн байна шүү. Хөвсгөл аймгийн Тариалан сумын Ванчингийн Амбаатрийн хонгор үрээ гэдэг үрээ чи амуу хүзүүр рүү орж ирсэн байна.
За ардын хувьсгалын 96 жил аймаг сан байгуулагдсны 86 жил Түмэн гатууны баяр зориулсан урдан Саяалынгийн уралдааны хөтөлсөөр яваа үр яваа төвсгөл аймгийн тариалан сумын аймгийн алдарт уяач Цэрэн хүүгийн чогдын бүрэн үрээ хөтөлчихжээ. За холхын шиг хөтөлсөн байна энэ үрээ бол аймгийн алдарт уяачиг өнөө жилийн болцол хангасан Цэрэн хүүгийн чогд уяа сая Цолмон алтар азаргыг уяач холхын шиг төрүүлсэн бол бүрэн үрээгээ Саяалд ахаад холхын шиг төрүүлүүд ийх өнөөдрийн эхний хоёр наснд хоёр төрөө авахд бэлэн болсон байна. За одоо сайхан надж байгаа чогд уяачи хөрвүрээ ийхүү хүний тавьланд орж ирэхэд холхын шиг төрүүлсэн. За чогд хөрвүрээ ийхүү төрүүлэн ор төмөн олноо баярлуулж орж ирлээ. За ам үзүүн дээр гам Банчингийн Амбаатарын онгор үрэ тосон цэнгэл сумын уяач гинжин сүрэнгийн алтар үрэ За энэ Архангай аймгийн цэцэрлэг сумын уяач Мөнхөөгийн хүр үрэ дөрөв За үрэ гурвын харигдсан баяр хүргэе. За хаанхи хийний үрэ вэ? Тосон цэнгэлийн гинжин сүрэ. Удамч наан хүрээ алдсан. Га ухны ганс өх. Аймаг ялдахгүй яаж амжилт. За за урд өмнө яаж амжилттай яаж урдж байна? Аймагт нэг 6-аар нэг 7-оор орсон. Тий, багсаг надад төрүүлээд байгаа. Баяр үргэлээ. Үрэ харагдсан баяр үргэлээ. Та баярлаа. За хаанхи хийний үрэ вэ? Энэ Тарайлангийн итүүгийн элбэг сайхан гэж хүний хадуу. Тэгээ бор хэр гэж үрээ. Сайхан уралдаж айргийн тав дуртал хоёртай. Яа баяр өшөө олоо харин. Аа баяр үргэ. Яа баяр. Аа өрийгөө танилцуулаад морьныхаа удам өгчтэй. Би Өсгөл аймгийн цагаан уулсны Дорлын цэгийн бат хэрэгт хүмүүс нэ аймгийн алдарт байж. За энэ морьны эзэн болохоор аймгийн алдарт байж тав сүрнгийн ган болчих юм. А удам өгсөн аа урд өмнө яа давчих вэ? Энэ аймгийн ханад нодлоо. Аймгийн бүсэд хоёр хайрагдаад, аймгийн ханад гурав хурдлаад. Тим амжилттай байна. Энэ Сүхбаатар аймгийн Мөнхөөний аюулгүй хөдөлгөөний унагаад. Яа, заавал шоо даа хэрэг түр аваа.